тэр голын асууч би бичиж. За хатр. За очроо хайрхан. Очроо гай морхон минь голын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирусыг устгах хайрлаарэ. Очроо морхон минь голын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирусыг устгах хайрлаарэ. Очроо сахуус минь галын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирусыг устгах хайрлаарэ. За чирван сахуус минь галын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирусыг устгах хайрлаарэ. За очроо сахуус минь галын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирус нь хамгаалч хайрлаарэ. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач. За очроо сахуус минь галын сахуус минь Монголд нүүрлээд байгаа коронавирусыг хамгаалч хайрлаарэ. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач. Монголд нүүрлээд байгаа коронавирусыг хамгаалч хайрлаарэ. Очроо сахуус минь галын сахуу нь ун базар аргач аргач, ун базар аргач аргач, ун базар аргач аргач. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач. За очроо сахуус минь галын сахуус нь гадаадд байгаа монголчуудын минь коронавирусыг хамгаалч хайрлаарэ. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач, ун базар аргач аргач. Ун базар аргач аргач, ун базар аргач аргач, ун базар аргач аргач. Ой, мать. А, урвлын маш.
Uça. Kara, sat kara. Чи юу хийчихэ?